За, өдрийн мэнд хүргэе. За, гадаад зээлгүүр ашигтлалыг нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг дэмжиж байгаа. За, мөн одоо бас 21 гишүүдийн хамт өргөн бариад хэлэлцэхдээ явж байгаад, за, харамсалтай нь өнгөрсөн 7 хоногт энэ хуулийн төсөл маань их хурал дээр босго даваагүй унасан. За, яаралтай засгийн газраас одоо яаралтай гормоор оруулж ирээд хэлэлцүүлээд явж байгаа үед одоо бас талархалтай байна. За, тал эвэнгийн үлгэр шиг юм болсон, харамсалтай. Улаанбаатар хотын сэлбэдийн төв маань ингээд орхигдоод энэ хуулийн гадна үлдэж байна. Уг нь хамт явсан. Нефть боловсруулах үйлдвэр, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц, сэлбэдийн төв гэж яваад ингээд үлдээд энэ хүрээд явж байна. Сэлбэдийн төв маань бол одоо маш том бүтээн байгуулалт. Улаанбаатар хотод одоо бараг 40 50 жилийн дараа хийгдэж байгаа ийм томоохон цогцолбор хороолол. За, Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр болон энэ шат шатанд дэвшүүлэн оролцсон улс төрийн хүчнүүдийн мөрийн хөтөлбөрт байсан. За, Улаанбаатар хотыг одоо 20 минутын хот гэсэн хөтөлбөрт 14 хотод хуваах хамгийн том анхны эхлэл байсан. Тэгээд харамсалтай нь энэ төсөл маань хуулийн гадна үлдэж байна. За, энэ төсөл явснараа бол энэ агаар орчны бохирдол, хөрсний бохирдол Улаанбаатар хотын хэт төвлөрлийг бууруулах гээд олон төрлийн ач холбогдолтой байсан. За, энэ сэлбэдэв энэ хуулийн гадна үлдснээрээ эрсдэл үүсэх үү? Энэ маань зогсохгүй цаашаа үргэлжлэх үү? Би өнгөрсөн амралтын өдрийн сэлбэдэв төв дээр очиж ажилласан. Гүйцэтгэгч компаниуд тэр талбай дээр ажиллаж байгаа инженер одоо энэ барилгын ажил албан хаагчтай уулзсан. Хувийн хэвшлийнхэн маань жоохон сэтгэл гундуу байлээ. Сэтгэл дундуур байлээ. Тухайн бүс нутгийн одоо энэ Чингэлтэй Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэр дээр байгаа оршин сууж байгаа иргэдийн төлөөлөлтэй ч уулзсан. Маш хүлээлттэй байсан. Үнэхээр одоо харамсалтай байгааг илэрхийлж байсан. Тэгээд энэ сэлбэдэв төв маань эрсдэлгүй цаашаа явах уу? Нийслэл дээр бонд гаргаад 500 сая долларын одоо хөрөнгө босгоцсон. Энэ нь одоо зарцуулалтын эрхийг одоо нийслэлд нь өгөх үү? Сүүлийн үед энэ улс төрчлөлт хэрээ сэтрээд нийслэл дээр явж байгаа бүтээн байгуулалтын ажлыг их хурал дээр оруулж ирж нэг ярьдаг, гоочилдог, шоглодог ийм одоо үзэгдэл газар авсан. Энийг болж одоо нэгэнт одоо энэ орон нутаг, за нутгийн өөрөө удирдах байгууллагууд холбогдох шийдвэрээ гаргаад хууль дүрмийн хүрээнд засгийн газраар хэлэлцүүлээ, соёрхон батлуулаад хэлэлцээр хийлгээд энэ бонд босгоцсон, мөнгө босгоцсон. Энийг одоо яг зарцуулах эрх нь одоо тухайн одоо тэр шатны орон нутгийн байгууллагт эрх нь олгогдож байна уу? За, сангийн сайд хариулъя. Мэндсайхан сайд. За, Алтаншагай гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр засгийн газар гадаад зээлийн ашиглалтыг сайжруулах тухай хуулийг санаачлан оруулж ирсэн байгаа. За, гадаад зээлээр хэрэгжиж байгаа манай ашиглагдаагүй байгаа зээлийн бараг 38% эзэлж байгаа газрын тос Эрдэнэ усан цахилгаан станцын төслүүдийг хугацаанд нь ашиглах, хугацаанд нь ашиглалтанд оруулах, зээлийнхээ ашиглалтын үр ашгийг нэмэгдүүлэхээр энэ хуулийн зорилго байна. За, сэлэв дэд төвийн асуудал бол ерөөсөө нийслэл өөрөө бонд гаргаж санхүүжүүлж байгаа төсөл өө. Тэгэхээр энэ хууль одоо батлагдсанаараа сэлэв дэд төвийн төсөл явахгүй байна гэсэн үг биш. Нийслэл өөрөө зардлаа эрэмблээд төслүүдээ эрэмблээд энэ төслөө явуулах боломж нь нийслэлд байгаа. Тэгэхээр сэлэв дэд төв одоо зогсно гэсэн ойлголт байхгүй. Зөвхөн тэр босгосон бондынхаа зарцуулалтыг хэрхэн ашиглах уу, энэ ондоо багтааж ашиглах юм уу, тийм ээ. Энэ бол нийслэлийн иргэдийн хуралд өөрт нь эрх нь байгаа асуудал. За, Алтаншагай гишүүн тодруулъя. За, тодруулах үг л да. За, энэ хуулийн гол агуулга нь бол Монгол улс өөрөө эрчим хүчээ асуудлаа шийдэх, нефтийн үйлдвэрээ барьж, за энэ дотоодын нефтийнхээ асуудлыг шийдэх. За, энэ Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц бол Баруун таван аймгийг эрчим хүчээр дангаараа бие даан шийдвэрлэх. За, Монгол улс өөрөө эрчим хүчин дээрээ одоо бодлого гаргаж үнийн уян хатан байдлаар одоо бас хандах, шийдвэрлэхийн боломж үүсэж байгаа. За, дээр нь энэ нефть боловсруулах үйлдвэр ашиглалтанд орсноороо дотоодын хэрэгцээний 55%-ийг дангаараа хангах дотоодынхоо. За, мөн одоо энэ дээр яг асуудал болоод байгаа энэ үнийн уян хатан байдлыг дотоодоо зохицуулж, за үүнийг дагасан одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн үнэ хүртэл одоо буурах ийм бодит нөлөөлөл үзүүлэх ийм үр ашигтай юм төслүүд байгаа маа. Тэгэхээр энэ одоо төслүүд маань цаг хугацаанд ашиглалтанд ороосой. гэсэн үүднээс энэ одоо хуулийг өргөн барьсан гэдгийг одоо бас иргэддээ бас тайлбарлаж хэлэх нь зөв байх. Тэгээд хуулийг дэмжиж байгаагаа илэрхийлж байна. За, үг хэллээ.